Танаа хүмүүст ихнэрээ алдсан. Хоёр дахь бол алдах хүсэлгүй л байна л. Оо, зөв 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 зөв. Чи айгүй хөөрхөн болсон биш үү? Хөөрхөн хүү байсан мөн биш үү чи? Тийм Тэгэл ахаа үү. ингэ чи тэг чи мөнгө байна уу ахаа, би таны боовыг өгөхөд өгье гэж чи сүхт мөн биш үү? Тэгээ би Чи чи өөрчлөгдсөн одоо бүр гэдээс. амар өөрчлөгдсөн бай тээ. Фэ базраа. Би тэгтээ таны үүднээс бол юм хийхгүй. Тэгээ зүгээр Чи танаас миний хүмүүсээр оролцсон байна гэдэг чинь надтай өрсөлдөж байна л сүх штэ. Ялгаа байхгүй штэ тэр. Чи миний уусан хүмүүсийг цагдаа магдаад өгөө яасан гэнэ үү? Дарж буулгаж авсан амжилт олоогүй ч гэнэ үү те. Гэхдээ эхэндээ Өгүүлбэр ер нь байгаа. бол би тэгтээ тэр хүмүүсийг таны өмнө гэж бол эхэндээ мдээгүй л дээ. Зүгээр л хотод том буутай ер нь нэлээд хүмүүсийг сүрдүүлээд харин л даргийнхаа үүргийг хийсэн гүйцэтгсэн гэх юм. Аа. Тэгээд уусаа яг тэгээд шоронгоос гарсны нь мэдсэний араас уусаа таны өмнө болж таарсан. Тэгээд уусаа өнгөрсөн болохоор тэгээд тэрэн За дээр за за бол басан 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 одоо бити юм яриа те. Мөнгө авчирсан биз яг бүтэн. авчирсан. Ааш өгшөө өгөө. Шалгадаа нэг. Бааж руу нэчгүй би. Арай яах вэ? Газар ил тавьчих уу? Арай нэлээ их мөнгө болохоор 500 нэг цүнхэнд нь 100 сая доллар. Тэгээд танаа хүмүүс дээр бол угаасаа хэлэх За юм чи та алга. бүрэн байна уу? Тийм. За за. Яасан гинэ? За одоо чи яар. Тий. Танаа хүмүүс дээр хийсэн юм дээр бол надад бол өөрийгөө өмөрөх юм алга уучлаарай л гэж. Аа. Би харин За мэдээгүй. миний дүү тэгээд эхнэр нь хүүхэдтэй болцсон юм биш. Давхар би давхар болсон юм биш үү те. Одоохондоо би давхар биш. Ерөн зүгээр өрчилж авах гэж байгаа. Өртөлж авах гэж байгаа маа. Тий, эхнээ хэлж байна. Ээ Зүгээр зөв зөв зөв. өнөр өтөн 50 сайхан амьдрахыг л хүсэж. Аа. Эхнэр нь одоо чамгүйгээр амьдрал яах вэ? Үгээр амьдрах мэдэхгүй л байна. Төсөөлж үзээгүй. Аа. Төсөөлж үзээгүй байна. Тий. За за. Ах нь тэрэн тал дээр санаа тавьчихнаа. За чамгүйгээр айж амьдрах тал дээр нь. За. Ямар гоё дуу сонсъё. Дөө гэж. Adios mierda. Чи ямар ордсон.